За юу цаан. Бид нар одоо хааны хайрцагнууд руу орох гэж байна. Хамгийн эхнийх нь болонгууд Daggers нэртэй 60 центийн хайрцаг байна. Тэгээ энэ нь одоо хэр ашигтай байх нь уу? Бараг энэ сайтан дээр байгаа хамгийн хямдхан хайрцаг байж магадгүй байх. Тэр сонирхож үзье. Тэгээ хэр алдагдaltaй байх нь уу, хэр ашигтай байх нь харцгаая. За, хааны хайрцагнууд хамгийн эхнийх нь Daggers 060. Йоо, юу вэ? Хааны хайрцагнууд бүгдээрээ ийм юм уу? Дөрвөхөн item тай биш үү? 91.5-д нь гударна, 0.5-д нь Мандан Баатар нь, нөгөө хэд нь бол filler. Ерөнхийдөө 99% нь гудраад байгаа юм уу? Тийм биш үү? Оо лээ. Энэ тэгээд Joker mod нь үнэтэй юм. Чисто тэнэг хайрцаг байна. Тэгээ үзье одоо. 100 задлахад яг үнэндээ тар нь харагдана штэ. За, 100 задлаа үзье. Тэр хэд хэрэгтэй? 60 хэрэгтэй юм уу? Харахад бол алдаад байгаа харагдаж байна. Гэтэ нэг л хутга унахад ер нь ашгаа хийчих байхаа. Үгүй юм болов уу? Хутга унтал задлах хэрэгтэй болов уу? 100 биш. Бид 50-ыг задлсан. What the fuck? Яач юу? 200 задлах нэг хутга унана штэ. Тэгээ 50-ыг задлах хутга унахаас бид ашиг хийчих юм биш үү? За, нэг 100 задлаад одоо 100 та ирэх чинь болох уу? Тэгэхгүй бол дахиад нэг унаач юм болов уу? Цөм ашиг хийх юм болов уу? Нэг хутга унагаач бол ашиг хийнэ гэж бодож ирсэн л чүү. 60 доллар задалж 90 доллар хутга унагаач чинь ашиг хийх нь батал болсон л хэдүүлээ. За, ингээ 100 юу? Энэ 100 байхаа. 100 задалж шуусан. Үгүй байна. 75 юм шиг байна. За, ингээ 100 байхаа. Нэг сондгойтой байвал 100 л шүү дээ. Аа, хэтрүүлээ задалсан. За, мэдэхгүй. Гэтэ ямар ч ашиг хийцээ. Тэр бол ойлгомжтой. Тэгээд одоо энэ ёндотой юу? Ёндоо юу? Ёндоод бол ашиг хийчих боллоо. Оо, өчигдрийн нөгөө Кадис ахын Minecraft тоглосон шиг юм болоо шээ. <laughs> За, үгүй 20-ыг задлахад хэд болох юм? 54 540 болох юм байна. Бид нар 5 лор унгаахгүй бол хэцүү юм биш үү? Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. 20-ыг задлахад. Yes та. Одоо хоёр удаа. Үн шал худлаа жокер mod юм биш үү? 24% 25% магадлалтай гэж би 5-ыг задлах чинь 1.125 унах хэрэгтэй байсан тээ. Чи унахгүй шүү дээ нэг жокер mod он дээр утах нь. А тэгсэн 3 унц шаач нэ. Хоёр уначлаа. За, зүгээр сая ингээ өргөл барьцаа өгсөө гэж юу? Өргөл барьцаа өгөө тэгээд авах юм аваад дуусчих юм уу? За, мэдэхгүй. Ямар магпатай ярьсан. За, байли. Дахиад нэг оролдоод үзье. Би алдагдaltaй байгаа хаа. За, 20-ыг задлахад 540 хэрэгтэй. За, 20-ыг задлаа үзье. Яг л одоо яг. Ой. Яаж наа унаж ийн. Үгүй. Үгүй. Ямар шат бэ? За, тэгсэн чи яг одоо үзье гэсэн чи ашигтай машигтай болоо шаа. Ямар мапа хайрцаг вэ? Энэ амар мапа хайрцаг биш үү? Оо, би зарцсан уу? Оо, мань give it гих байсан шүү. За, яг гоо. Хоёрын оронд та нар Shadow Daggers lore авч ирснээс дараагийн бичлэгэн дээр хоёр give за. Нөө тэгсэн одоо унахгүй ч штэ. Энэ ямар гунийн хайрцаг вэ? Бид чинь нийлээд 32 задалж байгаа. Тэгснэ батлаа яснаа арих юм уу те. За, дахиад нэг үзье. Тэгээ нэг авахт амар л авах л та. Тэгээ 4.8-аар орсноо гид тутам муттай одоо гараад ирэх байх л та. Нэг ялвал. Энэ хааны хайрцаг бүгд ийм байх үү одоо бүгдэн дээр нь ийм сонин наадсны хайрц. Оо, зоо. Одоо хэд их шаах вэ одоо бүр цөм шаана үстэй. Яг юу ч болоод байгаа юм хайрцаг. Яг уу нэг Max Win-тэй хайрцаг бол гоё л тоо. Би бол Max Win-гүй хайрцагнаас илүү Max Win-тэй хайрцагт дуртай. Гэтэ энэ ямар эвгүй юм бэ? 99% нь гударна гэхээр 98.5% нь гударна гэхээр Boom 10x. It's crazy. Яг үнэндээ амар ашигтай шаачлаа. Даагүй ч юм уу? Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift та нарыг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаасан скинээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Хэд хэд оролдоод үзчихэд нэг хутгатай гарч ирэхдээ 10x лээд байвал яг үүндээ би 10 10 battle хийгээд нэгэн дээр л хутгатай гарч ирэхэд ашиг үстэй. Аймар ашиг үстэй. Жокертэй чи 8 задлж байгаа юм чи хүний хоёр хутга авах хэрэгтэй өстэй. Энэ бол норма ижлээ саали. Саали амж угаас аймар л та тий. Саали ч аймар л та. Yo, this guy is cooking. Саали манай багт ороод ичихгүй дээ. Хоо! My god. Болооч одоо. Оо, тэгмээрсэн дээ. Ано авъя. За, энэ ялэгчжээ. Гол зорилго маань оо. За зэн шаатаг ярьцгүй нүү. Яг үндэ алдаа 2.5 2.6 3 35. За даарч. Саали дахиад айлд орчлоо. Fuck. Үнтэйгээс хоёр дахь нь авч чинь саали. Үгүй утгаа авъя одоо. Эва авсан. Хүний хоёр утга штэ. Үн ямар орон гар арцгүй. Хүний хоёрыг авах ёстой штэ. 8 задалж байгаа. Тэгээ энэ ч суусан гайл бүр гөвөөд энэ те. Аа манайханаас авсан. Давга авцсан. Гэтэ ялаад олигтой авах юм шүү. 25% шиг. За дүгнэлтийн хувьд бол яг таамаглах аргагүй аймар орон гар хайрцаг байна. Гэтэ энгийнээр нь бааталтаад ялаад тэгээ 3 3 battle хийгээд байвал бараг ашигтай дуусах байхаа. Тийм таамаг байна. Энэ аймар хямдхан тэгээ 6 доллар за 10 хайрцаг 2 3 9 3 60 хайрцаг нээж байгаа. Өөрөө чи өөрөө 6 доллар өрөнгүүд танаа багийнхнаас нэг нь хутга унгаахад 5x шүү дээ. 6 7x шүү дээ. Тэгэж үзвэл давгүй байхаа. Би бол тийм таамаг байна. Та бол туршаад үзэхэд бол ер нь гэмгүй ч магадгүй. Алдсан ч яах вэ тэгээ 6 доллар болж байгаа шүү дээ. За дараагийн бичлэгээр уулзъя. Манай кик дээр стримж шүү. Bye..